Соёлыг дээдлэгч цэцэрлэг. Монгол үндэстнийхээ өв уламжлал, ёс заншил, ардын аман зохиол, тоглоом наадгай, ах уй соёлыг сургалтын үйл ажиллагаанда бүтээлчээр шингээж явууллаа. Өв соёлыг зөвхөн танин мэдүүлэх бус, өдөр тутмын амьдралд хэрэгжүүлэх, орчин бүрдүүлэх, эцэг эхийн оролцоог ханган хамтдаа түгээн дэлгэрүүлсэн. Аг далантай, бэрөө булчинтай, онд минь сайн ороо. Ардын хөгжмийг хүүхэд багчуудад өвлүүлэх үднээс ядах хөгжмийг зааж сургалаа. Жилдүр цагаан сарын баярыг тохиолдуулан эцэг эхчүүдийн оролцоо хамтын үйл ажиллагаагаа бэхжүүлэх зорилгоор дөрвөн бэрх тэмцээнийг дээс домох, сээр зохих, Монгол ардын харилцаа дуу, асуулт хариулт, шагаа шүүрэх, унаг услах гэх мэт ардын ёс заншилтай холбон явууллаа. Бүлгийн хүүхдүүд өглөөний дасгалын өмнө хийж хэвшсэн нь ёс заншлаасаа суралцсан Монгол ахуйг үйл ажиллагаанд уялдуулсан нь үр дүнтэй байна. Хамт олноороо ажлын байрны дасгалын оронд бие биелгээ хийж хөдөлгөөний эвсэлтэй уян хатан байдлаа дэмжин ажиллаж байна. Уяа зангилаанаас 2 төрлийн уяа зангилааг ууж зангидаж 4 төрлийн сүлжээ сүлжиж сурлаа.